Өнөөдөр ерхий газрын хяналт шалгалтыг хийсэн дараа гарсан ганц зөвх нарыг өнгөрөх 1-р сараас амжилттай тэмцэх газар шалгаж олон тэрбум төгрөг хувьд завшсан үндслүүдэн тогтоогдсон талаар мэдээлсэн. Тэгвэл өчигдөр ганц зөвхийн өмгөөлөгч ундрах ганц зөвх нар сэтгүүлчдэд мэдээлэл хийлээ. Өмгөөлөгчдийн зүгээс хэргийн мөрдөн байцаалтын ажиллагаа 8 сар үргэлжлэхэд ямар ч 17 тэрбум нууц амрагийнхаа дансанд байршуулсан 5 тэрбум төгрөг тогтоогдоогүй. Энэхүү мэдээлэл ногт үндслэлгүй ташаа болохыг хэлий. Мөн хил мэдээллийн хэрэгслэр битсэн бусдаас их хэмжээний авилга хэл хахуул авсан асуудалж тогтоогдоогүй гэсэн юм а. Улсын хурлаар гарчсан намын бүлэг өчтөр хуралдаж үндсэн хоёр асуудлыг хэлэлцсэн байна. Бүлгийн хурлын талаарх мэдээллийг гарчсан намын бүлгийн дараа эрдэнэ төгсөн байна. Хурлааныхын ээлжид бас чуулганаар хэлэлцэж буй 5 хуулийн төслийн явц ямар байгаа талаар ажлын хэсгийн мэдээллийг сонсчээ. Улсын хурлын төсвийн байнгын хорооны хуралдаа өчигдөр 11 цагт хуралдах байсан ч намын бүлгийн хуралдаантай давхцсан учраас өнөөдөр 9 цаг хүртэл хуралдахаар хойшлоо. Төсвийн байнгын хуралдаанаар татварын ерөнхий хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гайлийн тариф, гайлийн татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн зүйлсүүдийг хэлэлцгээр төлөөд байсан юм а. Улсын хурлын дараагийн захирамжаар өнгөрсөн 4-р сард байгуулагдсан Монгол Улсын эдийн засгийн дотоод гадаад орчин хөгжлийн явц байдлыг судалгаа дүгнэлт хийх, цаашд баримтлах чиг хандлага даруй авч хэрэгжүүлэх арга хэмжээг тодорхойлох ажлын хэсгийн дүгнэлтийг өнөөдөр эдийн засгийн байнгын хорооны хуралдаанаар авч хэрэгжүүлсэн юм. Энэхүү ажлын хэсэг өнөөдөр хүндрэлд ороод байгаа эдийн засгийн нөхцөл байдлын талаар санал дүгнэлт гаргасан боловч улсын хурл өнөөг хүртэл энэхүү дүгнэлтийг хэлэлцээгүй байна. Мөн Монгол Ардын намын бүлгийн дарга Инх болт Монгол банкнд шалгалт хийх гарцаагүй нөхцөл байдал үүснэ гэж хэвлэлийн хурлын үеэр мэдгдлээ. Өнгөрсөн хичээлийн жилээс нийслэлийн цаг даргын 532 дугаар тоо цахирамжийн дагуу сурагчдыг нэгдсэн автобусаар тээвэрлэх ажил эхэлсэн. Энэ хичээлийн жилд 32 сургууль 102 автобусаар 3400 хүүхдийг тээвэрлэхээр төлөвлөснөөс 9 сарын 16-ны байдлаар 5 дүүргийн 24 сургууль 85 автобусаар 1940 хүүхдийг тээвэрлэж эхлэдэг байна. Нэмээд 7 дүүргийн 36 сургууль хүүхдийг тээвэрлэх автобус худалдан авах саналаа нийслэлийн боловсролын газарт өгүүлжээ. Нийслэлийн удирдах ажлуудын ээлж шуурхай зөвлөгөө өчигдөр боллоо. Өнгөрсөн 14 хоногийн нөхцөл байдлын талаар нийслэлийн цагдаагийн газар, нийслэлийн замын цагдаагийн газар онцгой байдлын газруудаас мэдээлэл хийж, үйлчлэлтийн бэлтгэл хангалтын талаар холбоотой албаныхан танилцуулсан юм а. Энэ үеэр нийслэлийн цаг дараа бууд Улаанбаатар хотын захирагч Батүүл үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хурдасгаж, аливаа эрсдлийг тогтоон, урьдчилан сэргийлэх арга хэмжээ авах, албан байгууллага аж ахуйн нэгжийн 50 метр талбайгаа цэвэрлэх, тохижуулах тогтчлийн журам хэрэгжихгүй байгааг онцгой анхаарах, мод тарих үндэсний өдөр болох гэж байгаатай холбогдуулан төлөлгөө зураг гаргаж ажиллах, нийслэлийн иргэдэд өмчлүүлэхээр төлөвлөсөн газар зөвшөөрлөө буусан иргэдийг нүүлгэж зохих арга хэмжээ авахыг холбоотой албаныханд үүрэг болголоо.